жаргалтай болгодог гол хоёр зүйл юу вэ гэж? Нэгдүгээр дөрвөн хүүхэд, хоёрдугаар байгаль эхтлэгийн. Тэгээ монголчууд үүний хэлэхдээ үртэй хүүхэн жаргаж үндэстэй хүүхэн дэлгэрдэгэ гэдэг. Тэгээ би энэтэй холбоотой засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн талаар байнгын орон дээр санал хураасан энэ зарчмын зөрүүтэй нэг саналын дөрвөн зүйл дээр санал байлаа. Нэгдүгээр 31 хэсэгт байгаа энэ засгийн газрын өргөн мэдүүлсэн тусгай хамгаалалтаа газар нутгийг өргөтгөн гэснийг байнгын ороод дээр энэ өргөтгөн гэдгийг хассан байлээ. Тэгээ тусгай хамгаалалтаа газар нутгийг нийт нутаг дэвсрийн 30% өргөх гэж одоо Алсын араа 2050 бодлогын баримтсыг тусгасан байгаа. Ер нь тусгай хамгаалалтаа газар нутгийн хэмжээг ямар ч улс орн нэмэгдүүлнү гэж зорилт тавьдаг болохоос биш, хасна гэдэг зорилт бол эцээ тавьдаггүй. Тийм учраас энийг засгийн газрын өргөн мэдүүлснээр хэвээр нүлдэх шаардлагатай гэж санал хэлж байна. За хоёрдугаарт нь энэ зарчмын зөрүүдийн саналд 7 дахь хэсэгт байгаа хүүхдийг хөгжүүлэх талаар өөрөлдөө засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт хүүхдийг хамгаалын чиглэлээр 4-5 заалт байгаа болохоос биш, хүүхдийг хөгжүүлэх чиглэлээр нэг заалт тусгадаггүй л. Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр шүү дээ. Тэгэхээр хөгжсөн хүүхэд хамгаалагддаа гэж үздэг. Өөрөлдөө хөгжсөн, өөрийгөө авч явах чадвартай хүүхэд өөрийгөө хамгаална гэж үзэж байгаа. Тийм учраас энэ дээр хүүхдийг хөгжүүлэх одоо дугуулн секц, хичээлээс гадуурх энэ үйл ажиллагааг бодлогоор дэмжих гэдэг энэ саналыг зарчмын зөрүүдтэй хамтар байнгын орон дээр дэмжиж үнийг одоо бас дэмчин зүйтэй гэж үзэж байгаа. За 3 дугаарт нь бол энэ баялагтай эзэн Монгол хүн гэдэг байгаа. За энийг бол маш их тунхагладаг. Гэхдээ яг баялагтай ялангуяа орон нутгийн иргэд бас эзэн болж чаддгийн үгүй юу гэдэг асуудал хамгийн чухал. Өөрөөр хэлбэл сөрөг нөлөөлд өртөж байгаа тэр бүс нутгийн иргэдэд энэ баялагийн өгөөж тодорхой хувь нь өртдөг байх энэ олон улсын зарчимтай. Тэгэхээр энэ зарчмын дагуу асуудлыг тавиад байгаа юм. 2 дугаарт нь энэ уул уурхан баялаг бол нийтийн өмч, ард түмний өмч, эцэг өвгдөөс үлдээсэн өмч. Тийм учраас энийг энэ төсвийн хөрөнгөтэй бас адилтгаж үзэх ёстой гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл хэдийгээр хувийн хвшил энийг одоо олурлаж эргэлтэнд оруулж байгаа ч гэсэн энэ Монголын одоо хөрсөнд орох баялаг учраас энэ баялагийг ашиглаж байгаа компаниудын ялангуяа газрын тос бүтээгдэхүүн болох гэрээтэй уул уурхан компаниуд тусгай зөвшөөрөл эзэмшдэг төрөөс эдгээр үйл ажиллагааны одоо бараа ажилтнуудын худалдаа авах үйл ажиллагааг ил тод болгох, олон нийтэд нээлттэй болох төрийн өмч компаниудтай адил энэ худалдаа авах ажиллагаа нь ил тод байж энэ нь бол нийт иргэдэд одоо үр ашигаа өгдөг байх, тэднийг чадварчулдаг байх гэсэн ийм одоо санал. За дөрөвдүгээрт нь энэ зарчмын зөрүүдийн саналын 30 дахь хэсэгт байгаа 3-3-4-7 гэдэг одоо энэ одоо хөдөө аж ахуй тулгарч байгаа нэг том асуудал байна. Энэ бол бэлчээр ашиглалт. Энийг одоо бэлчээр ашиглах хууль гэдэг асуудал нэлээн одоо яригдж энэ улс нэлээн бас олон талаас нь авч үзэхгүй болохгүй. Тийм учраас одоо хамгаалах гол арга бол өвлжээ аваржааны доорх газар болон энэ гүний уудгийн цоонгийн хоорондын зай хэмжээг доод хэмжээг нь заавал тогтоож өгөх шаардлагатай байгаа. Малчд бол энийг маш их хүсэж байгаа. А ингэхгүй бол үндсэндээ бэлчээр дасгалжлагдаад маш хүнд байдал бид нар орно. Өөрөөр хэлбэл их дэлхийн маань энэ одоо хөдөө аж ахуй малчдын иргэдийн амжиргаа энэ эдийн засгийн асуудал их одоо хүнд байдалд орно. Тийм учраас энэний доод хэмжээг тогтоож өгөх ёстой. Өмнөх нийгмийн үед 20 сая малтай байхдаа Монгол улс өвлжээ аваржаа хооронд нь 5 км-ийн зайтай л одоо барьдаг зарчимтай байсан шүү дээ. Одоо 70-80 сая тухайн малтай. Тэгэхээр бэлчээрээ хамгаалж энийг зохистой ашиглана гэдэг бол усаагаар мэт чухал байгаа. Энийг би бас зүүн бүсээс сонгогдсон одоо усыг хурлын гүшүүнхээ хувьд бол энэ иргэдийнхээ саналыг бол дайж байгаа. Тэгэхээр энэний хоорондын зайг ингэж стандартаар одоо тогтоож өгөх ёстой. Ер нь барилгач гэсэн одоо хот байгуулалтын хуулиар 70-30 гэдэг зүйл ярьдаг. Энийг ч гэсэн өндрөөс нь хамааруулж, айлын тооноос хамааруулж тогтоо. За. Улсын хурлын гүшүүд үгэлж дуслаа. За одоо байнгын орооноос